За сайн бацхан уу? Та бүхэнд энэ орой минь төргий. Тэгээ бидний зохион байгуулсан үйл ажиллагаанд хүрэлцэн ирж бас таалан сонсож байгаа та бүхэнд маш их баярлалаа. За намайг Мөнх Оюун гэдэг. За би Улаанбаатар хотын манай энэ үйл ажиллагааг хамтран зохион байгуулж байгаа Амос гэх төрийн бас байгууллага байгаа. А энэ төрийн бас байгууллагын дэргэдэг Амос Дент шүдний имлэгт их хэмжээр ажилладаг юм хүн байна. За манай жижигэн за одоо зөвлөгөөнийхөө өмнө та бүхэнд нэг зүйлийг хэлэхэд за өнөөдөр болон маргааш ингээд ирсэн хүмүүстээ маргааш бид нар шүдний үзлэг имчилгээ хийх гэх номер тараагдах байгаа. Олон өдөр байхгүй учраас бүр ийм олон хоног шаарддаг имчилгээ бол хийгдэж чадахгүй. Гэхдээ шүд авах болон шүдний ломб тавих зэрэг ийм үйлчлэгээ хийгдэнэ. За энэ үйлчлэгээнийхээ номерыг маргааш оройн семинар дээр бид нар тараана. Тийм учраас та бүхэн найз нөхөд хүмүүсээ бас дагуулж ирээд хамтдаа энэ үйл ажиллагаанд оролцоорой. За тэгээ өнөөдөр өчигдөр бид нар яагаад шүд цоорох өвчний талаар ярьсан. Шүд цоорох өвчнийг яагаад заавал урьдчилан сэргийлэх шаардлагатай вэ? Энэ нь бидэнд ямар хор хөнөөлтэй юм бэ гэдэг талаар яригдсан. За өнөөдөр бид нар хэрхэн арчлах ёстой вэ гэдэг талаас нь ярьж эхлэх чинь. За яагаад заавал арчлахаа шаарддаг болсон бэ гэдгийг бид нар өчигдөр ярьсан тийм ээ. Бид нарын идэж ууж байгаа хоол хүнс өөрчлөгдсөн байна. Амьдралын хэм маяг өөрчлөгдсөн байна. Энэ болгоноос хамаарат бид нар одоо энэ шүд цоорол гэдэг өвчнөд онцгой анхаарлаа хандуулах шаардлагатай болсон байгаа. За хамгийн сүүлд 2015 онд хийгдсэн судалгаанаас үзэх юм бол Улаанбаатар хотод авсан судалгаагаа. Улаанбаатар хотын 0-аас 10 настай, 0-аас 9 насны хүүхдүүдийн дунд хийгдсэн судалгааны 96% нь шүд цорох өвчтэй байна гэсэн юм юу гарсан байгаа. Амны хөндийн дандаа асуудалтай байна гэсэн үг тийм ээ. За орон нутаг даяар Монгол улсын хэмжээнд хийгдсэн судалгаагаар авч үзэх юм бол 86% нь шүд цорох өвчтэй байна гэсэн юм дүгнэлт гарсан байдаг. За тэгэхээр энэ бас маш харамсалтай тоо яваад байгаа. За тэгэхээр бид нар энийг яаж бууруулах ёстой вэ? Уул нь маш энгийн юм. 1960 онд Япон улс бол шүд цорох өвчнийхээ тархалтаар яг одоо манай орны хэмжээтэй яг адилхан байсан гэж үздэг. Гэтэл 2000 онд болохоор Япон улс бол шүд цорох өвчнөөс ангижилсан улс орн гэж улс одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад бүртгэгдсэн байгаа. Шүд цоорох өвчингүй болчихсон гэж. Тэгвэл яаж тэр Япон одоо шүд цоорох өвчингүй болцсон юм бэ? Гэт ингээд үзэхээр ерөөсөө л нөгөө эцэг эхийн эрүүл мэндийн боловсрал эцэг их өр хүүхдийн шүдэнд анхаарлаа хандуулдаг болсон байгаа. Юу гэсэн хэлэхээр ерөөсөө л ээж аавд хүүхдүүдээ дөнгөж шүд цохиж эхэлсэн цагаас нь эхлээд угааж өгдөг болсон. Ингээд хүүхдээ 6 нас хүртэл ээж аав нь өөрсдөө угааж өгнө. Ерөөсөө хүүхэд угаахгүй өөрсдөө угааж өгнө. 6-аас 12 нас хүртэл нь болохоор ээж аав нь хүүхдийнхээ шүдийг одоо хянж угааж цэвэрлэнэ. Ингээд 3 сар тутамд эмчийн үзлэгт хамруулдаг болсон. 3 сар тутамд. Зүгээр л та явж байгаа л 3 сард нэг удаа хажуудаа тааралцсан боломжтой байвал та шүдний эмчтэй болоорой. Боломжгүй байвал ойролцоох шүдний эмчтэй ороод хүүхдэд зүгээр үзүүлчихнэ гэсэн. За манай хүүхдийн шүд ер нь ямар байна вэ? Асуудал байна уугүй юу гэд. Ингээд үзчингүүд яг ийм хөвшлийг бүх эцэг эхчүүдэд суулгачингууд Япон яасан байх нь уу? Шүд цоорох өвчингөө огт 90% байсан тархалт нь 40 жилийн дараа гэсэн чинь нэг ч цоорлохгүй орон болоод хувирсан байхгүй. Тэгэхээр бид нарт одоо яг юу хэрэгтэй нөх гэхээр ээж аавууд бид нар одоо миний ээж аав надад тавьж исэн анхаарал халамжаас биш шал өөр анхаарал халамжийг хүүхдэд хандуулах болж байна шүү дээ тий. Өдөр болгон шүдийг угааж өгөн байна. Өдөр болгон шүдийг угааж үгүй юу гэдгийг хянах нь байна. Зөв угааж үгүй юу гэдгийг шалгах нь байна. Маш харамсалтай нэг дүр зураг харагддаг аахгүй юу? Юу гэхээр ингээ 3 настай хүүхдэд оруулж ирэл үзүүлэнгүүд нь цоорцсон мэт. Оо та хүүхдэд яагаад ингээ шүдийг угаахгүй байгаа юм бэ? Ингээ өдөр болгон шүдийг угааж өгөөрэй гэнгүүт шууд хүүхд рүү харсан. Би чамд хэлдэг үсттэй. Галдагддаг аахгүй юу? Өдөр болгон би чамаа шүдэд угаа гэж загнаад тахад наач юу ч угаадгүй байхгүй гэж хүүхдэд загнаад байдаг. Таны 3 настай хүүхэд шүдэд өөрөө бүрэн угааж угаах тэр бүрэн хөгжил гүйцээгүй байхгүй юу насна. Тэр хүүхдийн хуруу, гар, сарууны хөгжил нь, булчингийнх нь хөгжил нь, тэр мэдрэлийн системийнх нь хөгжил нь энэ аман дотор нургацсан байгаа тэр 20 шүдийг 20 үлэнгийн нэг бүрчлэн угаах тийм чадамжинд ерөөсө хүрээгүй байгаа байхгүй юу. Тийм учраас одоо хэн тослох вэ? Ээж аавал тосл. Яг хоолыг халбодоод аманд нь хийж өгдөг шгэ. Хүүхэд нь би бизнесчлаа штэ ээжээ шээчлээ баачлаа гэж ойрлцохоор нь очиод арчид цэвэрлж өгдөг шгэ. Яах нь шүдийг угааж өгсөд олчиж байгаа. Тэгэд яг ихэнхтэй хэлдэг байхгүй бидний үед хизээч ийм байгаагүй штэ яагаад эднэр ийм юм бэ гэдэг. Бидний үед хизээч ийм их чихэр иддэггүй байсан юм а гэл өдөөс нь хариулмаар санагдаад байгаа байхгүй. Тэ? Үнэн тийм ээ.
Тэгэхээр бид нар одоо бидний хүүхдүүдийн идэж ууж байгаа хоол хүнс миний хас өөр учраас миний авч ирсэн анхаарал халамжаас арай өөр анхаарал халамжийг бид нар одоо үр хүүхдүүдтэй үзүүлэх хэрэгтэй болчихж байгаа. За тэгвэл хизэнээс шүдийг нугааж эхлэх юм бэ гэд 2 настай хүүхдэд агуулж орчих асууд байхгүй. Энэ нөхрийн шүдийг би одоо хизэн суугаах вэ гэд аль хэзээ оройтцсан байждаг. Хизээвэ гэхэлэр шүд ургаж эхэлсэн цагаас нугаадаг. Тэгвэл амны хөндийг хизэнээс арчлах вэ гэхэлэр нэра эмч нар хэлдэг штэ. Хүүхд төрсэн цагаас нэг л хүүхдийн амны хөндийг ингээ хуруугаа салбидаг боо юугаар ингээ маарлаар ороогоод ингээ ам завж хөлийн цэвэрлж агараа гэхэлдэг те. Яг амны хөндийн цэвэрлэгээ уулын тэндээс эхлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд хөвсцэн ээж бол өдрө болго ингээл цэвэрлэн гарсан шүдийг нь давхар цэвэрлээл явчихна. Тэ? Ингээч бид нар нөгөө хүүхдээ хэрвээ та өдөрт нэг удаа ганцхан удаа би та яадаг юм уу идэх болгонд нугаа гэж хэлэхгүй. Өдөрт ганцхан удаа хүүхдийнхаа шүдийг тогтмол угааж өгөөд хөвсчих юм бол таны хүүхэд шүд цоорох өвчин гэдэг юмгүйгээр өсөх боломжтой. Би бүр баттай хэлж чадна. Хамгийн гол нь та заавал өдөр болгон нэг удаа орой унтахын өмнө штэ тэгтээ унтахын өмнө хоол цайгаа идэж байгаа дууснаахын дараа шүдийн нэг л удаа өөрөө гардаад угаагаад өгчих юм бол шүд цоорох өвчин гэдэг асуудал байхгүй болно. Энийг бүр айгүй сайн бодоод авчих хэрэгтэй. Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт өнөөдөр анхаарлах ёстой нэг зүйл байна. Сүүн шүд нэмч нь яах вэ? Унчна гэж манайхан ханддаг байхгүй юу? Сүүн шүд нэмч нь оо одоо удахгүй байна дараагийн шүднүүд нь тэрийг л нэг цааруулахгүй байхаа бат энэ чи яах вэ гэдэг. Гэтэл энэ шүдний маань сүүн шүдний маань нөгөө цоорол болон энэ асуудлууд нь дараа дараагийн байнгын шүднүүд нь ургах явцад нөлөөлөд ургасныхан дараа цооролт нь нөлөөлөд маш олон өвчний шалтгаан болоод байдаг учраас хүүхдээ 3 сар тутам үзүүлээд хамгийн баг дээр нь оншлуулаад ерөөсөл эмчлүүлчихдэг байх хэрэгтэй. Тэгхийн бол нэгдүгээр цаг баг зарцуулна. Хоёрдугаарт мөнгө баг зарцуулна. Гуравдугаарт нь хүүхдтэй ямар нэгэн зовур өвдөлтгүйгээр эмчлэх боломжтой байдаг хэрэг. Тэ? Энэ 3 сар тутам үзүүлдэг маш чухал шүү. 3 сар та нэг орж ирэл үзүүлэх гэж нөө энэ жижигхэн цорох гэдэг нь ломцоч өө за гэх юм бол хүүхд чи өвдөхгүй мөнгө баг орно цаг хугацаа зарцуулахгүй болчихно. Аа тэр цоорлыг аа энд нэг цороол яваад байна да. За өвдөхгүй байгаа юм чи явж ил. Аа энд цороол энэ нөгөөтг нь томроол. Гэтэ өвдөхгүй байна дөө гэдэг. За энэ өвдөхгүй байгаа юм чи явж ил. Эксэрэтл нөгөөтг нь яадаг вэ? Нэг өдөр хавдчихдаг, эсвэл нэг өдөр өвдчихдаг. Тэгэх юм бол таны хүүхэд тэнд тарай хийлгэж завна. Та дахин дахин эмнэлэг явж завна. Дээрэс нь нэг ширхэг цоорлыг эмсүүлэхээс 2-3 дахин илүү төлбөр зарцуулаад бас ингэдэг асуудалтай байдаг байна. Тийм учраас бүгдээрээ одоо би өнөөдрийн та бүхэнд хэлэх уриалга юу байна гэхээр аль болохоор эрт эмчит хандаа, аль болохоор баг дээр нь эмчлүүлж байгаарэ. Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь та хүүхдийнхээ шүдэнд анхаарал хандуулаад өөрөө нэг угаагаад цэвэрлээд өгчдөг байгаарэ. Уул нь хүүхдийн шүд угаахад 20 секунд зарцуулагддаг, хайхгүй юу? 20 секунд, хайхгүй юу? Тэгэхээр зөв угаа чадахгүй бол эмчтэр очиад зөвлөгөө авчих, тэ? Тэгэл 20 секундтык орой нэг удаа унтахтан зарцуулаад та ямар ч эмчилгээний төлбөргүйгээр хүүхдэд эв ирүүлээ, сав саруулаанаас. Дараа дараагийн ирээдүйд нь оруулж байгаа айгүй том хөрөнгө оруулалт болно шүү. За тэгээ та бүхэнд анхаарал хандуулсан баярлалаа. Бүгдээрээ дараагийнхаа суралцсан нарт орё.